6. Татарин болон түүний хавийн булсад гацаанаас хоёр дахь ээлжид дайжлагдсан казакууд гэрэсээ гараад нөгөө төрн яа химих гацаанд хонглов. Гацааны дотвийн казакууд дээд би ихэс онцгой төв байрлаж Петр Мелехов, Аникушка, Христония, Степан Астохов, төмилийн Иван нарын зэрэг хүмүүс нэг айлд цуглав. Тэр айлын эцэг Туркийн дайнд оролцож явсан зэгзэгэр өндөр өвгөн цэргин залуучуудтай яриад илхэв. Казакода галт тогоо унталгын өрөөнд гудас дэвсэж унтыхийн хаа өмнө тамиха нэрчэв. Та нар ч энэ дайнд яваа юм уу? Тийм ээ өвгөн гоо. Туркийн дайнтай адилгүй дайн болох байх та. Одоо ч цэр зэвсэг сүрхий болжээ. Адилхан ялгаагүй Туркийн дайнд ч хүн ардыг цөлбсөн. Эн ч бас цөлбөн. Гэвч төмилийн хинд уцаар лж байгааг мэддэхгүй цугладлаа. Хөө минь чи очир мэдэхгүй жальчих юу вэ? Шалууур дай болно. Дэр чи нэгэн чдээ. Ингээч Христоноян орон хөрсөн янзтай өвшөөлгөн тамхины галыг хумсара нухаж унтраалаа. Байлдаад л үзье нгэж хэлэд Петро Мельхов даравайт л өвшөөл гэж шинэлээ толгоо дээр нөмрөв. Хуудмын би танаас нэг л юм гуй. Миний үгийг санджаваарай гэж тахин дахин гуй. нгээд өвгөн ярьж эхлэв. Петро шинэлээхээ хормыг сөхөж чаганлаа. Санджав ужтай ганц зүйл бол амд явж өвглийн тулданаас ам бүтэн архийн тулд үний үнэн ясыг л сайх харигтай. Йоо үнэн яс ингэч үн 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 хамгийн наад цагад хөвдөж байсан Степан Астохов асуугад үнэмшгүү байгаа маягтай инэмсэглэв. Тэр нь дайны тухай сонссэн цагаас их л тэгж инэмсгэлдэг болсон юм санаж. Даан айтайхын юм шиг санагдж нийт хүмүүс өмрөн самуурч хөндлөнгүй хүмүүс зовж шаналж байхад харин өөрийнх нь шаналга арилх мэт санагджээ. Ууний ясаг гэдэгчин нэгдүгээр таанд явхтаа хүний юмыг авч болохгүй. Эмгтээ шүтэд гар хурч огдохынч болохгүй. Үүнээс гадна бас уншилг мэдэх хэрэгтэй. Гэвч тэн казакууд түнрө хараад аманда юм хэлэв. Хүний юмд гар хүрэх байхгүй. Өөрийнхөө юмыг алдчихгүй яб бол яамаа. Ко ягад хөөхнүүдэд гар хурч болдгүй лэ. Хүч хэрэгэлж болохгүй би ойлгож байна. Яг үлээв зүүн дотор ярилцаад хэл ам ололцвол яах вэ? Тэсхүү дээ. Харин гэм? Ямар уншлаг байдаг вүлээ? Өвгн ширүүн хараад цөмд нэг амар эмэгтэй чүлд гар урж болохгүй. Юу өсөө болохгүй. Эс тэг чүвэл нэг бол толгойноосо сална эсвэл шаргатж гэмн урда гэмшлэн хойноо гэгч болно. Ямар онгил хэлхэлэг байдгийг би та нарт хэлж өгнө. Туркийн дайнд эхнээс наваад уустал оролцож, үхлийг богц шиг үргэлжлэж явсан боловч энэ оншилгын ачаар амьдминт гарсим гэлээ. Тэгчгээд өвгөн том руу дөрж бурхны гөнгөрваг өнгчөж он жил удаж шарлаж нэмгэрсэн ганц хууц цаас гаргаад. За Ца, эндээ. Босоод да өчиж амцгаа. Хаанр чин оглөө тахиан дуунаас урд хөдөлцөхөнгөцтэй. Ингээд шаржхансан цаасыг ширэн дээр тавьж алгаараа элдж дийлгч хэд зайлв. Хамгийн труунд Аникушка бослоо. Цонхны салхинд алдрах дэнгийн сүутгэр гэрэл Аникушкагийн хүүхэнсэр ултсан шар нүрийг сөөмөлцэн гэрэлтүүлнэ. Стефанаас бусдан цум үндиж суугаад хуулж авлаа остаса төрүүлж хуусан нэг хуушка дэвтрээс тасалж авсан ганц хуудсыг эвхэд хүзүүндээ загламай зүйлсэн оосрт уйла. Тэгтэн Стефан хөлөө годолцуулан. Чээч бөөсний сав хийж, чи, хийж байна да. Сая хуусны оосрт тогтдггүй бөөсөнд чээ цаасан өвөр хийж өгөв байнэ. Таарч тэ. ингэж даачиг нав. Залуу чи шүвтлэггүй юм бол дуу гэж хажуугаас нь өвгөн зандраад Чи битгий ундсаад болж сүсэг бишэрлэр дайжигнаад ба. Цум морь юм та. Нүгэл юу гада? Ингээл. Стефан дуугуулж инэмсэглэв. Харин Аникушка эвгүй олсон байдлыг цагаалшруулах гэж өвгнөөс энэ уншлагыг хавтшаахаа ном сумны тухай битсэн байна. Тэр юунд хэрэгтэй юм бэ? гэж асуув. Тэр ч доптуулход уншдаг уншлаг бол эрт дээр цаагт бичигдсэн байхгүй юу? манад халигач өвгөн эцэгт түүний өвг эцгэн үлдээс юм гэнлээ түүнээс чьрт гарсан байж юу магад хуучин цагтч хавчаа ха нумзадгар бэлдэж байс юм чинь гэлээ хацаг уутаа уншлагуудаас аль айтайхан санагцныг хуулж авцгаала зэр зевсхийн уншлаг бурхын дингэр адслыж сойрохмоо ол дээр адун чинээ цэгэн чулуу хевтэн тэр чулуунд ус бүл нэвтэрэн орхийн ажиллаар бурхан тэнгэрийн өчүүхэн боол надад болон миний нөхө д мөн хүлэг моринд минь гэлберт сум үрлэн сум үл тусах болтугай цогсон алх дөшөнд тусаад буцаж ой ха л үрлэн сум надаас халтарч нисэн ирсэн гэлберт сум тэрмийн чулуу дээр эргэж дугуйрад намаг олнохгүй байх болтугай Бурхан Тэнгэрийн өчнөөхөн бол миний бие гэгэн сарвал наран сарны ачаар өсөж төрнсөн бilé. Уулын цаадтаа байдаг цайз хэрмиг цаожилж түлхүүрийн боодгон чөдгөр савдгийн үтэнд үл үзэгдэх Тэнгэс далайн яроолын бүлэн цагаан алтур чулуун дөрхийн Тэнгэс далайн усыг ширгэж шаргал элсний ширхгийг тоолж барахгүй адил Тэнгэр бурхны өчнөөхөн боол намаг яагаад ч олж авч чадахгүй вilé. Эцэг хүү хийгээд арим санаатны тусын тулд баатор ших болдгоо мангалам. Нээн тулааны уншлаг. Тэнгэс далай байдаг. Тэр тэнгэс далайд цэген чулуу алтоор байдаг. Тэр чулуун дээр 39 тохой чулуун ир байдаг. Тэнгэр бурхны үтшөөхөн боол намаага болом миний нүхтэйг дорндоос өрндийг хүртэл гацрас тэнгэр хүртэл эртс сэлэм элд болд чад чаах халуун хөтөн харуулзад хутг сүх үхр буу хийгээд туглган сум хурдан буу бө, бүргэд хун галуу тогруу хардсаг херений үд бүхий альва бүх гэлберт сум туркийн дайчид грэм австар нагоны дайснууд татаар литов герман шил Халимгуудаас хамгаалж өвч чулуун говцсаар говцслааж хутагт дээдс хормсод тэнгэрийн хүчтнүүд өчүүхэн боол намаага элберч өршөөх болтугай мангалам Дайрч товдлох уншлаг Ариун хутагт соён гээгүүлэгч эктэйгэн бурхан Есүс Христос минь эзэн тэнгэрүүд минь даяр ч давталж ява өчөөхөн боол намайг болон миний нүхтийг ивэн ажилсж надтай хам тугаа бүхнийг үүлэрэ хучиж огтөрхөн ариун хэшиг чулуу мөндрөөрө хашиж хамгаалмఊ хутагт димитрий солунски бурхны боол намайг болон миний нүхтийг бүх дөрвөн зүгээс нь хамгаалж ирэмгийн хүмүүсийг харвалгүй хөгшин залуу хар бор тэрс номтон буудган Тэн ажныг боловч чавхаар харвч сүхэн илдээр намналгүй сүлбж бүүлж сүгтэлгүй сэлмээр цавч илгүй хутг шүвгээр хатгаж хүл илгүй байлгаач одоо үнэн мөnö шүүлгэх өнчин ядуу боол миний өмн хамгийн тулгарч ирлээ Тэнгэс далайд буян арал дээр төмөр шон зоолттой байна Тэр шон дээр цул төмөр хүн төмөр тайг тулж зогсоод төмөр болд Харцаган тоглог хийгээд хавдсан арваачтыг хатхан хар томрчээ Тэнгэр бурхны боол надаас холдож нүгтимэн хүлэг морнимэн хажаагаар өнгөрч төрсэн их газар та уусан шинг модон голтой сумчи ой модон доо өдсөд чи их болсон шуунда цав чи загсанда буцаж очиж уусан шинг гэж хэлж байна Тэнгэр бурхны өчөөхөн боол намаага цавчих мэс онг сум өхөр бооны цөм чавх хутг дэргүтнээс шижир алтан бамбайгаараа хамгаалж халхлаач өвч бием ин хөө ху, хуйгаас ч батвих болох болдгоо мангалам газар кодд -да, хуулж авсан үншлэгийг дотор цомцныха цаана ихийгэ адсэлж өгсөн сахиус ихнутхийн чимэг шороот цуг ойж хадаад явууцаасан боловч тэр үншлэг өвөртөлж явсан хүмүүсигч үхэл тойрч өнгөрсөнгүй Торнод Опрусын тал Галиц, Карпат, Румийнд дайны гал дүрлэж, казах мардын дураг ихсгэн газар бүхэнд хүний хүүрд үрчвэйлээ. 7. Ндоны төргийн дээд бийн Елаан, Вишенск, Мегулийн Казан суурны казахуудыг угааса армийн 11, 12 дугаар казак хороод атманы амьсагх цэргийн ангид авдаг байжээ. Гэтэл 1914 онд Фишэнск суурингаас Цинхэн цэргийн албанд татагдсан казаховдын зарим хэсгийг яасныг бөөмөд. Дан ганц Устмедведений тойргийн казахуудаас бүрдсэн Ермак академиховчийн нэрмжэт Донын казахийн 3-р хороонд нийлүүлжээ. 3-р хороонд бусад казахи амт Митка Коршунов очло. Хорон морин цэргийн 3-р дивизийн зарим ангитай хамт Вилнод байрлж байснаа Цатуудын 12 дугаар сард агт мордө бэлцээрт байлгахаар хот хосгарв. Цоны бүрхэг дулаахан өдөр байлаа. Хогтргүйд үүл бөөн бөөнөр сүргэлэн нүуч нарахалхсан. Хоро айлллийн журмаар алхуулж гойлон хөгжим эгшиглэн. Цоны бор ногоо малгай нимгэн гээтэл өмсөн нойд дарга нар бөөнөрөө явууцааж тэдний дэгвэр тамхины утаа цэнхэрдэж үниардна. Замын хоёр талар тарэчин өргөтэйчүүл гоёмсог олцтой хөөгнүүд өвс хатаж казакын цуваг сарвчлан харцгаав. Морд нилээд хүлэрч цавь сугаар нь шарга хоос бурзайж зүүн өмнөөсөвлцэн зөөлн салхи хөлс дарах байхваа харин улан бөгч малын оргуулна. Замын хагс троот нэгэн бяцхан тосхны авьд явж байтал нэг өнгө хайлуудын цанаас гарч ирээд олон мөр яваг харангууда онголдон тонгоцсоор давхин ирлээ. Нэлхийнха хоёрхон севсгэр хөвээ алдаагүй модгор сүүлээ годгонуулн чаахан цомпон туураагараа хөөс шиг саартал тойсыг ногоон дээгүр мандарвал саар эхний салаа руу давхиж ирээд вахмистр морины салтар хошуугаа хийв. Мор тангарыг завдсан боловч ушигсэнгүй өрөвдсөн бололтой. Таныг залэг гэд бахмистр ташуураар ширвлээ. Казакууд сэтгэлд дотн эрэх үнгийг харж баяссан мэдлдэв гэтэл санамсаргүй явдал болж нөгөө нь салааны игний дундуур зүсэж ороод дэг журамтай чигтгэн зэрэгцэж явсан салааны жигсалыг өм үллээ. Бор дияаха мэдхгүй дороо дэвгцэж тал талаасаа шахуулаад хавдсан мөрийг хазах гэж оролдов. Цоотын дараа давхжирэд энэ юу гэж болж байна гээч цандрала. Дүрсхүүн унгааны чигэлдэж орсон хэсгийн мөрд хөндөрсөж хоохриад Кацагуд өнөө өнөмсгөлэн өнгийг оролцож салаа трэяара бужигналдан дара дараа чихэн толчೀರ್ чи шахалтаад цоотын цовааны бүгсэнд явж исэн салааны нэг дараг уцаарлаж замын хажуугаар зэрэгцэж тавглаа. Да цоотын дараг морооро бөөгнөрсөн хүний дундуур зүтгүүлж энд юу олж байна? гэж хашгирлаа. Унгал бэдний завсраар орчход заалих чин зайддаг биш Таанар наадхыга ороолгооч юуг нь харьлаад байгаа юм бэ? Ганцаа коод төмөссөн мордтойхоо амийг татчих гэмэрсэн янзтай нэмсгэлцгээн. Вахмистр, энэ 100 тийний дараг юуг их чинь чөтгөрвэ? Салаагач юм мэл ингэхэн дутаад байгаа би. 100 тийний дараг хажуу тийш болж зайлах гэтэл мориныхон хойд хөл замын хажуугийн шуутунд орчглоо. Тэгтэн 100 тийний дараа давруулаараа хүчтэй даврч морин уусгийн хараагад шуудны цаад талын лөөл ширж болсон 70 өд авирч гарлаа. Тэр떼 цан баахан дарга нар зогсцоож байлаа. Цэргийн ахлагч Эмелийнх гоёмсог хертэй бүргийг хүүгээ инклилж байгаа эцэг үншиг ээлэг цuur дашмагта ундага гэдэж гсэн залгилж байв. Бахмистер Бөөгнэрсн салаг тарааж хараал зүхөл болсоор нөгөө үнгийг замаас цааш гаргаж хөөлөө. Сала байр байра эзэлцэхэв. Вахмистрын эмейл дээрх үндин унгыг хөөхд цаадхан нэг бол бааснаа алдаж хатсан бөөрөөроо вахмистрын өндөр моринд наалдаад эсгүүл сүлийн годол цуулан бултаж давхаад цоон дундуур нь оролгох гэхэд хи өөр оногдохгүй зөвхөн модгор сүлийн оролговч төдхөн дахиад л сүлийн годол гон давхиж байла. Зуутын хэн цэрэг даргагүй сум нээлдэж Мох хардта есав ол хүртэл мушилцсан энимсэглмэр боллоо. Толгоон солоны 3 дахь хэгнэнд Медика Коршунов, Вишенск сорны хэргийн гацааны казак Иванков Михаил, Ус топхиорын гацааны Косма Гручков та хамт явж байлаа. Ханхэр цээж бальгар нуурдээ Иванков таг доогуу явж, харин тэмэ хөчтэй бүгд төр цао хордов Гручковл Медикаг оролдоно. Кирүчкө болоод сэргийн албааг сүүл чихэжил хааж яваа хучин хүн уудраас хорооны тогтсон цаншлаар залуучуудыг ухтлэн үйлгэж нухалж чаахан л оогарвал суран бүсээр оролгох хэрэгтэй хүн байлаа. Хэрэг буруутсан газаакийг 1913 оны дайчилгааных бол 13 удаа, 1914 оных бол 14 удаа оролгодог байжээ. Тэм журмын зэрэг тушаалаар төдийгүй насаар ахмад хүмүүсийг хүндэтгэх ойлголтыг казакуудад нэвтрүүлдэг гэж үзээд түүнийг вахмистр дарга нар сашадаг байла. Сайхан а багдаргийн тэмдэг олж зөөсөн грючков эмэл дээрэ шувуу шиг хоёр мөрөөр шувтайлган бөгцөөж зузаан бар үлэг ширтэн 100-тын дараг яса болд хэлгий поповын ярхийг илэглэн Ээ гришунова миний 100-тын даргийг хэн гэдэг вэ гэдэ хоо нгээч меэд кагас асуула. Цруу төр сангасав олж суран бүсний амтыг нэг ус удаа үтсэн меэдка хүнд итгэх янз үзүүлж. Ясавл Попов ноён хуучин газарх гуай. Гин лээ. Хинэ? Ясавл Попов ноён хуучин газарх гуай. Би түүнийг асуугаагүй байна. Төнийг мана гацад код ёогч дооддгийг асууж байна. Гинэд да, Иванков болгоомжлсон янзтай. Медка руу нүдэрмэд бараг үр уруулаа дөрвайлхан инээлээ. Медкаг эргэж харахад араас нь Исаул Попов ирж явлаа. <ула> Зэ ёо хариул. Ноён Хуучин Казак. Исаул Попов. 14 оролго. Хэл цолог. Ноён Хуучин Казак. Би мэдхгүй ээ. Өдөө гарч игаа чамайг оролгом доо. Юмыг асуусан дорн хариулжвэ. Гэж Крючков чирийн дуудлагаараа хэллээ. Мэдхгүй. Төнийг юу гэж шоолтгийг мэддгөө нохоо юу? Харасны ясаулын морь сймэрхэн ирж яваг сонсоод мэд кадаг ууллаа. Хэлхгүй юу? Гэт Крючков нүдээ өнөйлгөн гэлэлцв. Харын игнээнийхэн чиг жуг инээлдэв. Чухам яагад инээлдэж байгаагийн учрыг оллгүй өөрийгөө шоолж өвн гэж бодоод Крючков Каршионов ч зайх мээрэ очиж югад 50 ороолгонда ингээл Тэгтэн медика цээжээ ханхалзуулж югад өрөв тас гэдэг гээч зүрхлээн хэлэв Тэр чинь байхгүй юу? Кирөө чигөөл гээч араас нь дугарцгала. Ноён Хуучин казак эмэл дээрэ давхийгээд чих нь хулмах шиг болов. Исаул Папао Крючкови хаживд зэрэгцэж очоод Ээ дгү залик чиэнд юу л халааж баنيف чи зэлүүчүүлд юу зээж өгч баنيف гэлэ Крючкови ангор нуу даньучж хацарн шасулайла Арын нэгнээнийхэн хөхрөлднө Бэ нодн жил хэнийг сургала хэний оншорт эн хумсаа хуглала ингээд Исаул чигчи ууныха урд хумсыг риучков ямар тулга ч тулгаж шэрвэ сахлаа сэрвэл зүүлэн эн үгийг дахин миний чихэнд бүр дуулагараа нөхрмэн ойлгов үг лэ хэрхэн минь ойлголоо гэв ясаа бол цаашаа яаралгүй холдож морины хамыг татаад суута өнгөрөв дөрв 5 дагаар зууд хатруулж эхлэв зууд хатраад ин крючкал мрувчо засаж сүулт хоцорсон исавыг эргэж харснаа морон чада тэрэгшлэн толгоогоо сэжиж энэ өрөв тастаа ингэж тулгардга ханаас гараад ирвэ гинлэ хөлсө гоочтол инээсэн иванков бидний араас эрджава харагдсан юма цүмийн сонссон байна чухам юу гэж ярьж байгаа чнь мэдэсэн л дээ гинлэ тэник зоолог чи нүд мүтэрэ дохоохгүй Над тээмрэм хамаагуу гинөө нууцлжугаад 14 оролгон доо 100 тод хотын захаар газрын эцгийн орон байранд тарж байрллаа. Өдөртөө газрын эзэнд гэрийн хошоонгор нуугийн өвс хадаж өгч шөндөө газар заалгаж мордөд чөдөрлөж тавьж хаад төдг галын утаандор хүзэр наадж үлгэр ярьж димэрцгэв. 6 дугаар зуутын х Польшийн том газрын эзэн Ишне Идринд зарцлагдав. Дарга нар жигүүрийн өрөөнд нь байрлан хөзөр наадж арьгтж захирагч охныг эргүүлцгээн. Казакууд эзний орон байраас гурван мод зайтай газар гурав тасарч хуваарганав. Өглөө болгон тэрлүү захирагч эзэн уралдааны хөнгөн морин дээр ихтээр нь Эгмсэг зантай бүдүүн хогтойж тарган хөлийнхөө чилэг гаргаж босоод да, гэлгар сарвчтай цагаан малгаа гара даллан козаакуудад да, саавал баяр хүргэн. Тэгтэн игнэж жагссан дан цагаан замстай козаакууд эзэнтэй бэдэнтэй явж өв садаач тэнд очиж наад өөхөө жаахан хөнгөлөөч ээ. Хатоор бэрхгүй бол саа тусш шүү гээж хашигралдэн. Эцэг нэг цагт юу исэн аль чуураар халдсан толгоог арчин тун дургүй янзтай инэмсгэлэд хадлангийн шин газар зааж өгөхөөр вахмистриг дагуулж явдаг байла. Удийн алдад гал тагоо ирж казакууд гар нүрээ угаагаад хоол авхаар очицгоо. Хоолны үеэр намгүн байх боловч хоолны дараа хагас цагийн завсарлагаар ярэхөөр урсаж гарна. Хөөдгөө өвстэй газар юм аа. Тал мана тал нутгийн хата дүүцэх өвс ин талг хяг баг байхгүй юм гээч мана доонийх нь ч одоо хадланга авчихсан байгаа да бэдч гисэн удахгүй дууснаа сарын шин дээр сара угаж болоорн байх мөн харамч боо шима ажла ээлгсних ядахта ганз лонхо юм өгөхөд яана хм тэр ч нэг лонхоч хүл төрлэрэлчих бага тамнэ Хүн абайж тусмаа харамч болно гэдэг үจิตтэй. За тэрнийг эзэн ханас ласу. Хой, гацрын эзний охныг харсан хүн байна уу? Юу гэж? Бантайс махсах бүсгүй билээ. Сайхан хоньны мах гэсэвгүү. Гүмдаг. Бэлслэгта хөлёд гөвж химс. Хааны төрл садныхан сүв тавьсан гэдэг үнэн болов уу? Худаа болов уу? За миний методом 100 шалдна гэж үтээ. Хөөй, найзуудаа. Утхгүй манаханд дээд химчэний үслэг болох юм шиг ярилдсан. Хөөе химээ олж ядсан олсол. Хөөй тарас чи наад гамад тара. Отаа гэрэг чих байноу. Хүний юмруу сарвалцдаг уртгартай чөтгөр сөми хаяанд очиж уухгүй юу? Федатка тадах тамихгүй атла сайхан сорохыг хараач хан цунсэл үлдчихэ. Тү тэмнээ хараач. Ажилтай авган гал шиг улалзаж байгааг. Тэд төрүлгэ харж хевтэд тамиг татж нүцгэн нурууга улайтал шарна. Хажуухан тань таван хуучин казак нэг залууг шалгаж байла. Че аль суурнихв? Елэних. Ямаатихан байх нь ү? Тэмэ. Танахын адавса юугар зөөдгв. Тэднэс холгүй Козьма Кручков нэмнээ дэвсч хэд өдгт та ширвгэр шингэн сахла уруундаа орож хэвдэв. Морор жоодык. Өөр юугар. Уухрээр тагвал Кремээс шүрг загсыг юугар тейдгэв. Шарил чарга нэддэг. Сэрвэн дээрэ болдруутай ухрыг мэдхүү юу гэдг билээ? Тимэ гэдэг. Гэхдээ бүгд инээлчлээ ключкого залхуун хурсын янзтай болсоч нөгөө байцаагдж байсан залуу руу тэмээ шиг дохилцж том дүнхтө хүрэн улаан үзүүгэ гүдэлзүүлэн явуут бүсээ тайлсаар очиж хэвт инглэ харин өдөж болмогцоо 20 дугаар сарын бөгчм харан хуугаар хөдөө хэрийн задга галын дэргэд хар морь хөлбөлсөн казак хэр хайрт нутаг уса үур дөрхиод Хайр орныг зориг алсад мордлоо. Ин гээч дуулцхаана. Хангансан цэе сайхан хоолойг шингэрэн замхархад хүний сэтгэлийг хам бэлэн шиг зөөлрүүлж уйруулсан баргал хоолой. Харж буцж эрэхгүй гэж тэрнэ. Хамгийн эгзэгтэй газар нь нөгөө цэл оолаа. Үлдэж хоцорсон залуу авгайн үдш өглөөгүй хойд зүг ширтэж амар хайртай казак хэрэгэ алсас давхин эрхийг хүлээсээр гэж хамгийн гониктай хоолоогор өргөв олон хүний дуу хоолойг нээлж полисийн нэрмэл шиг өтгөн ойхволж уул таггүй шуург бучиж ойлрах хөглийн чавар тажхансан хангарг сурлег нарс хушны дунд казак залуугийн яс цасанд булатаа хэвтэн гэж уянгална Кацаг уудын амьдралын тухай эгэлжирийн тойжийг айдуугаар хурнж хангинсэн цээл нарихан хоолой хаврын адал сарын гэсэж дэвцсэн газар дээгүр болчмор жиргэхэдл над дээр том хэрэг сүр босохоо гэж насан эцслэхтээ казакэр гуйчимөрлөө гэж цурай төвлөв тэдний хамт бас уудхартай эргэл хоолой алс сурших казакэрийн хэрэгсврийг Харанц улаан цэцэгтэй нотхийн монс чимэн гэж дуулна. Өөрний галын дэрэгд сууга хідэн хүн догшин тэнгис азавоос дон орхо хөлөг онгоцоор залуухан атман гэрдэ хаар замн буцаж явна гэж шалмнууд ойлцахаж байлаа. Нэлээд хол байгаа 3 дахь галын захад Цуутын цэцэн хэлмгийн нэг зэрэг удаандах хахаж цадсаар сониогочин үлгэр ярьж бусдын чиг тав нь сонсож байлаа. Үлгэрийн баатарыг хөндлөнгүй саад чөтгөр шуламсын гараас өвчин шаламгай мултарч гарахад задгай галын зорус гэрэлд нэгнийхэн цагаан алг гэлсхийгээд гудлынхаа төрийг алгатаж удаанд баригсан хоолоогоор "Ай ээ та да, гоё мон эвхэ дэрхэ" гэж шагшрын. Улгерчийн тасархгүй унжигтсан дуу дахиад л үргэлжиллээ. Хөдөө гарч ирээд 7 онсны дараа Есабол Попов 100-тын дархан вахмистр хоёрыг дуудаж. Морд яач вэ? Ингээч вахмистрэс асуула. Эхмээ зүгээр. Туун айтайхан болж байна. Сайнхан зоолж байна. Ингээл. Есабол хар сахлаа сэрвийлгэн хазгаа хилэрээ. Дороо хацуурын амгаг өнгөлгөж хорооны дараг тушаасан тэгэд хэмжээний үсрэг болно. Эмэйл хазаар цугаара гэлцэж байх ёстой. Казакууд хүн харахад нүдэн дулаахан байх ёстой. За нөхөр минь хэзээ бэлхэн болгохов гэлээ. Вахмистр томорчныг, томорчин вахмистрыг хоёулаа Есаулыг харлаа. Вахмистр эрхэм минь нэм гаригтэ болсон болов Гэдэг да, тамхины утаанд шарлаж ногоорсон саглаа ихэрхүү янзтай хэлбэлэ. "Сайн хэ мэдэрэ?" гэж Иса бол сүртэй нарггүй анхаарлав. Да, Тэгээд вахмистр тархан хоёр явлаа. Тэр өдрөөс дээд хэмжээний үзлэхт бэлтгэж эхлэв. Каригины гацааны төмөрчний хүү Михайль Иванков дарахны ачлыг мэддэг болохоор хацаарын амгай дөрөө цайрдж өнглөх ажлд туслалцаж Постны мордө арчиж хусаж, хазар ногтоо цэвэрлэж, амгай цоо цай зэрэг төмөр тоноглолыг тоосохоор урж өнгөлцөв. Долоо хоногийн дараа эдний хороо хортын шинхэн цагаа мөнгө шиг гялалцаж, морины туурайнаас эхлээд казакуудын нүүр царай хүртэл дагууда гэлэн цалан боллоо. Бямгаригт хорооны дараг хуранда грэвко үзэт сайн бэлдэж өнг үзэмжтэй боллоо гэж нойд дараг казакуудад баяр хүргэлээ. 7 дугаар сарын өдр хоног утас шиг хөвөрч сайхан бэлчээрд гарсан мордны голи дэл тарглаад харин казакуудын дээд хэмжээний үзлийг сураг чимээгүй болсонд гайхаж гүн хэрцгаан эн тэр гэж санд минь бэлдсээр байтал 7 хоног өнгөрв гэтэл вилнор хөдөлгсөн тушаал ирж тэрхэн дундуур татах шиг болов тэр өдрштэй вилнод очилоо Кателич казакуудын юм хамаа хийсэн хайрцаг савыг хурааж авч агуулхад хийгээд давшилтад орохоор бэлдгэсэн хоёр дахь тушаал 100 тар тарлаа. Эрхмээ чиний уу болж байнаа. Гэвч санаа сэтгэлэр унсан казакууд учир ухааныг олох санаатай салааны дарга нар ац шалгацхаа. Дарга нарын ч өрсөлдөөн үнийг хэлж өгсөн үнд алтан зоос өхөөс буцхахгүй байсан болохоор димийл мөрөө хавчиж бүүү мэд гизгэн Эцэн хаан ирж маневр үтжих болов? Одоогоор мэдээдсэний малгаа. Дарга нар нь казаакуудыг тай тагруулж ийм л хариу өгнө. 7 дугаар сарын 19-нд хорооны дарганы зарлаг жүчэн амарчсэн 40 дугаар зуутын казак мэрихиний чихэнд ахмын таайн эхэлчихжээ. Гэж шивнэлээ. Солиорчвэнү. Яагаэрэггүй нээн. Харин чи дуугаа гараа ингээл. Өглөөний казак хууд дивицийн журм арж ягсав. Цэрэг варангийн тооста халтар цонхнууд бүдээж, цэргүүд мөртөгөө чигсчихсэн дарагнараа хүлээж байлаа. Есаул Поповл 6 дугаар зуутын өмнө сайхан мөртөгөө очиж, цагаан бэлээтээ зүүн гараараа жолоо юга татв. Морх үзүүгэ хажуу тийш удайлган хэнгтгийхэ зангирсан булчин хошуугаараа шүргөөч чичлэн. Хурндаа Хоронгийн байшингийн буулан тойрч ирээд мөрөөжих салын өмнө зогсов. Хүмүүс төргийнхаа юу хэлхийг шивч хэмээгүй хүлэн. Яг чиг чих хурууга чим маягтай мэтэлгэн алчуура гаргаж ирээд нусаа нээх гэтэл хуранда. Газаакуу да. Гэвч чанга дуугаар олны анхаарлыг татв. За одоо л гэж хүмүүс дөрвөрөе бодоод байж ядан хавчилцв. Мэдгээр Коршонов хольхож хөдөлсөн мориндоо удасарлаж удлынхаа өсгийгөр явж шив. Дэрэгдэн Иванков эмэлдэрэ лагсайтл сууж эмсхий хар шүд дөрвөр уруултай аман ангайн чагнан. Түүний цаадта Грючков нүдээ өнөйлгөн бие төгдөгэд цаанн лапин мөгөрсөн чихэ моршиг хулмайлж бас Шиголковын гөлчииссэн хэрдгэр томх харагдана. Герман улс Манайд дайн зарлжээ. Цэргтэж игэнсэн хүмүүс гүцэд болсон хар шилбтэй арвайг салхи хүлээж дөлгөлулах шиг шүр шар хөөлгөж гэнэтийн нэг морь чангаар янцав. Мор янцаасан зүүн жигүүрийн 1д дуутроо хүмүүс аман гааж бүлтэлцэн харлаа. Хуранда ярсар албайлаа. Үгийнхээ тестраг даргуулн үндэсний бардам сэтгэлийг бадруулах гис оролдовч Олон мянган казаക്കിн үтэнд өөрсдийнх нь өмнө бүхий очч جوا хари орны торгон тог үзэгдэх ин оронд харин өдөр тутмын амьдрал эхнэр хөөхд хайр тамаргуудийн доош шуу сонстож хураач аваагүй тарэ буда өнчөрч хоцорсон гацаа суурн нь харагдчихвэйлэ. Хоёр цагийн дараа гал тергний цованд адч нэгсэн үгэл хүм булгын санаанд үлдэж хоцорлоо. Тэнд баса нүрч, цхач, бон дарга нарын авгач ул бөөгнөрч нүрэ алчуураар таглан ойлцгаж хазаакууд бөөм бөөнөрө хоорн луга гүйлдэв. Цуутын дарга хопров уха хонгор үстэй жирэмсэн бойл шиг нэрэ баг өргөөд гүживлаа. Хоро төмөр цумын буудлал руу гойлон хөгжмийн дууг чих дөжөртөл дуулцааж явснаа. Замын дунд чот тагдуг боллоо. Таргынрын авгач уул хөлсний тэрэгэр цовж замын хоёр талар өнг өнгөн увцтай олон үн шавж морины тураягаар жижиг хайр х шароо усчин Дуучин залуу казак өөрийн болон өрөөл бусдын зовлон гээчгэн хөг богоно хөвхөлцтөл зүүн мөрө хавчил зуулсаар казакын марцэн тууны шалэг үгийг хөөхөн хөөхөн би цурхай загас барьчалаа гээд цацалжиглээ Со <зоотэхан> тех нүгэй цариуд шинхэн тагалсан мордэн гიშгэх төвргөнд тааруулн дуулалцсаар төмөр замын буудал улан вагануудад хурцочлоо. Цоотай хөөхэн, цоотай хөөхэн би. Цурхай загас, курхай загас барилаа би. Амдтай загсаар, амдтай загсаар би. Аагтай шүл, аагтай шүл чанлаа би. Энэж эвгүүр гсэнтэ минчиж улайсан хорооны хиа Цоवानी сүүлэс дуу чидруу давхиж ирлээ. Өдөртөнд дуулагч казак морины хожог суул тавьж хоёр гараа алдлан казакуудыг үдэж мордуулхаар замын хажуугар багширч цугларсан хөөхнүүд рүү эрэ цэргү нүдэрмэн. Хөөхөн хөөхөн, хөөхөн хөөхөн бэ. Худгаа юу, худгаа юу га холлоо. Ингэж дуулахад төвний гандмал бор хацар тэгвэр ширвгэр хар сахал руу нөхөс биш шарилчинга шунхан ханд шиг юм урсж байла галт тэрг зам тавьж өгөхөйг анхааруулсан уурс савсуулан орлив галт тэргний цува цува хүн цува то алддагла сандарч балмагдсан орс уулса саарл шинэлтэй цулсыг ус орныхоо гол суц болсон төмөр замаар өрнөд хэлрүгэ шахаж игэллээ